үндэстэн соёл иргэншил болгон өөрийн гэсэн тустай хэлээр ярьдаг. Гэхдээ бидрийг нэгтгдэг нэг хэл байдаг нь урлаг. Contemporary гэдэг үг маань эртний латинаар болохоор яг одоо байгаа цаг үедээ хамт гэсэн үг. Тэгэхээр дэлхийн ус гүрэн, дэлхийн үндэстэн болгон өөрийн гэсэн өөр хэлтэй байдаг мөртлөө бидрийг нэгтгдэг ганцхан хэл байдаг нь урлагийн хэл. Дэлхийн ертөндтэй бид нэр contemporary урлагаар буюу орчин үеийн нэн орчин цагийнхаа урлагаар ямар харилцан яриа үүсгэж байна. Яг энэ асуултанд 3 жилийн туршид зохион байгуулагдсан Art Week маань хариулт гэв. Хүн 2021 оноос эхлэн соёлын бүтэлж үйлдвэрлэлийг хөгжүүлэх дээр илүү төлхөө анхаарч ажиллаж байгаа. За энэ дотор соёлын бүтэлж үйлдвэрлэл гэдэг маань ер нь бол түрүүн би хэлсэнчлэн хүний авьяас бэлгийг нэгдүгээрт, хоёрдугаарт одоо Монгол улсынхаа язгуур, бусдаас ялгаатай өв соёлтойгоо уялдуулан, за техник технологитой хослуулан гаргаж ирж байгаа оюуны шин төрлийн бүтээгдэхүүнчлэгээ байна. За үүний нэг томоохон жишээ бол яг харахгүй манай дүрслэг урлагийн салбар байгаа. За соёлын бүтээлч үйлдвэрлэлийг бид бүхэн нэгдүгээрт иргэдтэй маш сайн ойлгох шаарлалтаа болсон. Мэдээж одоо олон улсад бол энэ creative industry гэж нэрлэдэг. За энэ нь хүний авьяас бэлэгдэр суурлаад илүүтэй одоо хүний оюун санаанаас үүсэж гарч ирдэг бүтээгдэхүүн үйлчлэгээтэй учраас бид нөгөө талдаа энэ хүү бүтээгдэхүүн үйлчлэгийг хэрэгэлдэг иргэд олон нийтэд энэ салбарыг таниулах нь маш чухал болсон. Бидний хувьд бол энэ Art Week-ийг илүүтэй шин залуу уран бүтээлчдийг бусдад таниулах, мөн үүнээс гадна олон улсын түвшинд өөрийгөө гаргахад бэлтгэл болгох зорилгоор хийж хэрэгжүүлдэг ажил байгаа. Өнөөдрийн бидний ярилцах сэдв маань болохоор ер нь Art Week гэж юу юм бэ? Тэгэд Art Week-ийн эхлэлийн цэг нь яг хаана байсан бэ tie? Аа, энэ нөгөө ер нь бол яг энэ төслийг эхлүүлэх одоо үнцэг нь соёлын яам тайсан. Ер нь бол соёлын яам үүсгэн байгуулагдсанаас хойш дүрслэх урлагийн салбарыг бол маш их ач холбогдол өгч их олон төсөл хэрэгжиж эхэлсэн. Тэгээд бид нар чинь одоо өмнө нь бас төслүүд хэрэгжүүлэх гээд бас хэцүүл байдаг байсан. Тэгээд анх удаа ингэж их ач холбогдол өгч одоо төслүүд хэрэгжүүлж эхэлж байсны одоо яг нэг нь бол одоо энэ Art Week-ийн одоо энэ улбаатай. Тэгэхээр хамгийн анх бол урчуудын эвдлийн хороо, тэгээд манайхыг, тэгээд зураач Эрдэнэрийг, тэгээд өөр бас хин байла да. Ингээд дөрвөн хүнийг ингээд одоо ураад ерөнхийдөө Мишель Экспо дээр тийм арт фэйр хиймээр ээ. Ер нь баг ингээд одоо 100 гаруй уран бүтээлчийн баг 4-500 одоо бүтээлийг ингээд маш их бүтээлийг ингээд одоо дэлгээд тэгээ борлуулах боломжийг үүсгэх одоо тийм арга хэмжээ зохион байгуулмаар байна гэд. Тэгээд яг хоо тэгээ цаанаас нь санхүүжилттэй гаргана гэд. Тэгээ манай салбар дээр чинь тийм одоо хизэж одоо болж байгаагүй шүү дээ тий. Тэгээ бид нар чи мэдээч одоо тийм одоо санхүүжилт төсөлтийг одоо байнга л хүлээж хийсэн, өөрсдөө хайдаг байсан бас тий. Тийм болохоор мэдээж маш их баярлсан. Тэгээд урчуудын эвлийн хороо бол тэр үед нөгөө сонгууль яг болж таарсан. Одоо тэгээд одоо яг хин төмөр огш чинь одоо ажилла төмөр огшийн хуцаа дуусаад дараагийн хүнээ томилох одоо хуцаад байсан шүү дээ. Тэгээд тэднийх бол амжихгүй бид нар бол маш их ажилтаа байгаа гээд тэгээд Эрдэнэ 2 бол одоо тэр хий. Гэхдээ бол арт фэйр хиймэрэг байна. Тийм одоо яармаг худалдааны юм хиймэрэг байна. Бид нар үнэхээр одоо тэр контемпори урлагаа харуулсан өнөө цаг үед одоо Монголын урлаг одоо жинхэнэ утгаараа ямар нөөц царайтай байгаа юм, юуны тухай ярьж байгаа уран бүтээлчд те одоо ямар ямар хэлбэрээр бүтээлүүд хийж байгаа юм, бас одоо энэ салбар дээр ажиллаж байгаа маш олон байгууллага байгаа шүү дээ. Тэр байгууллагууд бас юу хийж байгаа юм, тэрийг ер нь харуулсан тийм их өргөн цар хүрээтэй ер нь үзэсгэлэн гаргуул яасан юм бэ, илүү концепчуал талдаа те илүү одоо философик тийм бүтээлүүд гаргамаар байна гэд. Яг хугацааны хувьд бол маш толгой байсан. Ерөөс ингээд ийм
одоо дүрслэл хурлыг одоо олон нийтэд таниулах маш олон байгууллагууд, уран бүтээлчид, ерөөсөл хаан хим бэ тэр хотод бүгд л одоо өөрийнхөө ингээд дэлгэж үзүүлэх одоо тийм хөдөлгөөн байх шиг надад ажиглагдж байсан. Тэгээ тийм болохоор аль болохын тэр утгаар нь ингээд аль болохын маш олон хүмүүсийг оролцуулсан, байгууллагуудыг оролцуулсан тийм төсөл хийгээд л эхэлчихсэн. А тэгэнгүүт яг бид нарт бол хэрэглээний урлагийг хүртэхэд аюу амархан байдаг тийм ягаад гэвэл хэрэгжин нөгөө гоё цэцэг өглөөс ирэл хүн харж ивэл а гэтэл магадгүй нэг орчин үеийн урлаг contemporary урлагийг хүртэхэд бас тийм шууд биш амархан биш их ер нь үзэгчдийн хүлээлт ямар байсан бэ үзэгчдийн тэр реакц буюу сэтгэлтлүүд ямар байсан бэ ер нь бол үнэхээр хүмүүс бүр ингээд гайхсан бүр ийм урлаг ингээ Монголд яа гэдэг юм номын сайд өөрөж гисэн бас гайхсан штэ Монголын төрөлх урлагийг одоо хөгжцсөн гэж бол би тодорхой төвшөнд одоо төсөөлж гисэн гэхдээ ийм төвшин дээр гэж би хизээч бодоагүй гээд нийтэн дээр тэгж хэлж гисэн тэгэхээр яг ингээ тэр салбыг тэр чигт их бүрэн зурглалаар одоо гараж ирэх маш олон уран бүтээлчийн бүтээлийг ингээ шууд зэрэг гараж ирэх тэгээ манай уран бүтээлчид чинь их том том бүтээлүүд хийдэг штэ Тэгээд нөгөө тэрийг чинь бас тавих орон зай олдтгоо тий. Тэгтлээ ингээд нүсэр нүсэр бүтээлүүдийг ингээд гоё тавиад нэг одоо бүтээлийг тавих орон зай нас нилээд юм амьсгаатай их гоё. Тэр том өндөр одоо тайзтай тэр орон зай дээр бүтээл дэлгэхдээ бол үнэхээр уншигдцсан нас үнэхээр гоё болж ирдэг. Тий. Яг ари ажил дээр дурдангууд үнэхээр бас том хийсэн ажлуудын нэг нь болохоор яг энэ дараа нь үлдцтэй байдаг каталог юм шиг санагдчихээн. Тэгэхээр энэ каталогийн талаар танилцуулъя. Бичвэр маш их хийсэн. Тэгээ манай чинь каталог гаргахаар ингээ баахан зураг ганцхан өөр ингээ бичвэртэй л өвчлэн ингээд байгаад байдгийн шүү дээ ингээд бүтээлийн нэр тэгээл зургал яваад байдгийн шүү дээ ерөнхийдөө тийм ээ тэгээд аль болохын ингээд бүх уран бүтээлчдийн танилцуулгыг англ монгол хэл дээр гээд тэгээд дараа нөгөө нэг энэ хит харчаад нөгөө одоо захиалсан сайт маань харчаад буй ном гарцсан байж тэгээд каталог гэж нөгөө нэг юм жижигхэн нөгөө одоо эрдэнэл гардаг байсан тийм л гэж бодсон юм байна л да цөөхөн одоо хуцтай тэгээд гэсэн чинь бүр ингээд ном гараад ирцэн байж тэгээд гайхсан гэдэг хэлсэн. Гэтэ яг энэ чинь ингээд анх удаадаа ийм олон контемпори уран бүтээлчдийн одоо танилцуулга англи монгол хэлээр орсон. Тэгээд ийм олон байгууллагуудын бас танилцуулга орсон. Бас айгүй хөөрхөн энэ одоо түүхэн тэр тухайн цаг үеийг тодорхойлсон ингээд ийм маш том ном ингээд гараад ирж байгаа байхгүй юу. Тэгээ би бол соёлын амд ингээд айгүйх баярлж байгаа байхгүй ийм боломжийг гаргаж өгөөд ингээд ажиллаж байгаа нь тий үнэхээр сайхан. Эхлийн цаг нь хаана байсан бэ гэдгийг бидэнд танилцуулаад мөн энэ түүхээ хуваалцсанд маш их баярлалаа. За уурч ярилцсанд баярлалаа. Монголд анх одоо 2000 метр квадрат талбай болон түүнээс том одоо талбайд маш олон уран бүтээлчийг хамарсан Artweek гэдэг төсөл маань бол үргэлжлээд юм төрлөх урлагийн наадам болоод явж байгаа. Тэгтээ уран бүтээлчээсээ ер нь энэ Artweek төсөлд оролцсон өөрийн хувийн туршлага ямар байсан бэ? Ер нь яагаад Artweek хэмээх төсөлд оролцох болсон бэ гэдгийг ярил. Би өөр орчин чиглэлээр уран бүтээлээ хийдэг. Тэгэхээр тийм учраас энд бол ерэн орвол зүгээр юм байна. Яг топ чиглэлийн зураач нарт цөөхөн байна удаа гэж харсан. Тэгэд ч ер нь куратород санал тавьсан. Тэгээ 2 жил дараалал орсод энэ 3 жилдээ бид дахиад орох гэдэг төлөө бэлдээл байж энэ. Би Улаанбаатарт олж байгаа Artweek-ийн арга хэмжээ олон улсын жишгийн дагуу зохион байгуулагдаж чадчихаа болов. Нэг жил яг бүр илүү ч юм уу гэж сонссон шүү дээ. Манайхны орчин үеийн яг чиглэлийн зураач нар илүү төлхөө оролцож байна. Илүү анхаарал тавьж бусад үзэсгэлэнгүүдээс илүү өөрсдөө дэжилж байна. Өрчөд өвлөөр энэ дээр бас нэлээд анхаарал тавьж ажиллаж байна. Улам л чанарж чинь л гэж харж байгаа. Гадны янз бүрийн юмнууд Artweek-ийг бол би ерөнхийдөө ажиллахад манахас нэг тут илүү гарах гээд тутахгүй бид нар бол яг адилхан төвшөнд явж гинүүл гэж харж байна. Contemporary урлагийг хараад хахад айгүй уламжлалт бус арга техник ингээд материал ашиглал тэр нийгмийн хамгийн актер хөндөгдөж байгаа сэдвүүдийг ашигладаг. Таны хувьд яг ямар арга техник ашигладаг вэ? Ер нь таны гаргаж байгаа санаануудаас хаваалцвал.
юм их ил цайгуул хийдэг юм. Мэтрэлийн тал дээр уламжлалт одоо яг юм ийг ерөнхий гол зүйлээ болгосон л дээ. А гэхдээ ер нь банк л ирэл хайгуул хийж юм зэрэг мэтрэл техник ашиглаж юм хийдэг. Тэгэл тар ил коллаж ажиллаад байна. Тэгээд эпокси дээр хатаа холно. Тэгэл зурм бичин фототой холно. Ингээл ерөөсөл өөрөө фотоогоо чаавн гэдэг. Ингээл янз бүрээр л хөлөө л юм. Одоо сүүлд бол жоохон баримл хийж үзэж байна дээ. Ер нь Artwick гэсэн төсөл маань цаашдаа өргөчөд гадны жишгийн дагуу хата том фестивал бинал болох боломж хэр байгаа бол болох үү? Болох бах тий. Энэ болоосо одоо манах чи нэг Монгол туурхтэн гэдгийг чи бид нар чи гол цөмөн штэ. Халимг тува казак одоо нөгөө нэг өөр Монгол идэр чим ирэхэд бид нар чи хангалттай ямар том юм хийчих байхгүй. Гадныхан гэхгүй зөвхөн Монгол туурхтны зөвлөлдөхөд энэ бол амар том болчих байхгүй. Тэгэл над бол энэ заавар бүр гадны юм тэгээ бүр тэр холоос яг ерөл ирнэ. Тэгээ яг Монгол туурхтнаар хийчвэл илүү атайх юм болчих уу. Дүрслэх хурлагаар бүжгээр ч гэсэн бас дүрслэх хурлагийн одоо үзүүлбэрийг үзүүлж чаддаг учраас дүрслэх хурлаг өөрөө яагаад ийм хүчтэй байдаг гэхээр хүний тэр нөгөө дотоод сэтгэлийн хүч хэлэх гэж байгаа өгүүлэмжийг одоо шашин, шүтлэг, нас, хүйс, арьс, өнг, соёл, зан заншлаас үл шалтгаалж хүн болгонд шууд ойлгомжтойгоор өөр өөрийнхөө нь харж ойлгох тэр эрх чөлөөгийн нүгдгөрөө дүрслэх урлаг бол бусад урлагаас ялгаатай мөн маш хүчтэй байдаг. Үзэгчд бидэнд шууд хүрдэг дүрслэх урлагийн 7 хоног буюу Art Week маань уран зураг, уран баримл гэх мэтчлэн уламжлалт урлагийн салбаруудыг хамрахаас гадна өрг урлаг, медиа урлаг гэх мэтчлэн маш өргөн хүрээнд өнөөдөр юу болж байгааг харуулдаг гэдгээрээ онцлогтой. Урлаг судлаач миний хувьд ингээд Artwick-ийг үзчихсэн туршлагаасаа гэх юм бол яг ингэж санагдчихсан байхгүй юу? Мартын шарвын Монголын нэг өдөр гэж зураг байдаг шүү дээ. Тэгэнгүүт яг тийч ингээд Монголын бүх зүйлийг ингээд нэг хавтан дээр ингээд харуулсан байдаг шиг яг нэг тийм гадрын зураг шиг ингээд харагдчихсан байхгүй юу? Тэр яг орон бүтээлч хүмүүсийн хувьд бол Artwick гэж яг ямар төсөл байсан бэ? Яагаад Artwick-т оролцох болсон бэ? Ер нь Artwick гэж юу вэ гэдэг асуултыг асууя. Одоо аливаа улс орнууд тэгээ одоо томоохон хотууд нь бол ер нь Артвик гэдэг нэр хэмжиж зохиогддог. Тэгээ энэ нь ерөөсөө энэ хот суурин газар тэгээд энэ нөлөөх залуучууд төвлөрсөн юм орон зайд. Одоо залуу үе рүүгээ илүү тухайн нийгмийнхээ тусгал болсон уран бүтээлчдийн үзэл санаа бүтээлийг төлхөө хүргэх. Тэгээ энэ бол нэлийн алс ихтийн бодлоготой зохион байгуулагддаг. Тэгэхээр энэ нь өөрөө тэгэхээр юу нь толбогч юм хэрэг энэ хотын соёлтой холбоотой асуудал болж явж байгаа. Тэгэхээр урлагийн одоо явж ирсэн эзлэхүүн одоо нийгэмд эзлэх байр суурь тэгээд урлагаар ер нь дамжуулж нийгмийн сэтгэлгээг цэвэршүүлэх, авч явах. Тэгээд тэр дотор ч юм бол бүхэл юм багтж байгаа шүү дээ. Сайнтай муутай. Тэгэхээр уран бүтээлчдийн тухайн орн маань ямар хөгжлийн шатндаа явж байна. Тэгээ ямар онцлог юм тийм ээ улс орн өөрсдийнх нь тэр яг айдентитет гэдэг байгаа авч үзэж байгаа тэр хэллэг нь илүү тодорч гарч ирэх тэгээ тийм чухал ачаал богдолтой. Жин ер нь орон цай гэдэг зүйлээр уран бүтээлч хүнд нөлөөлдөг үү? Ихэнх хүмүүс ч нөгөө нэг юм тогтмол нэг газар ингээд үздэг үзээч хөвчихсэн байсан тэгээ тэр мишэл дээр болсон тэгээ мишэлээс дараа нь тэр
хөнгөн үйлдвэрлэлийн тэр арсны үйлдвэрлэлээс шүү дээ. Тэр хуучин үйлдвэрлэлээс тэр газар бас 2 жил дарааж байсан. Тэр бас өөр аягүй сонирхолтой орн зайсан байхгүй. Хуучны тэгээд тэр өндөр нь тэр одооний залуучууд одоо тэр хайгаад олохооргүй социализмын тэр нэг машин механизм ч гэдэг юм уу те. Тэр заалууд энэ уран бүтээлтээс аягүй сонирхолтой. Тэгээд тэр орн зай бол яалт ч маш чухал. Ер нь та артвикт оролцохдоо ямар концепцээр оролцож байсан бэ? Ямар бүтээлүүдээр оролцож байсан бэ? Анхны артвикт Мишель Экспотер болжсэн. Тэгэхэд бол богино хугацаанд шийдэгдсэн болоод ер нь бол бэлэн бүтээлүүдээр артистууд оролцож байсан. Кураторууд уран бүтээлчдээ студид урлангаар яваад тэгээ цөмөр яг тэр нэгцэн нэг концепц авсан. Тэрэндээ таарсан яг уран бүтээлүүд шүү селекшн хийгээд тэгээ артвиктийг дэглэжсэн. Тэгээ тэнд дэр бол галеринууд оролцож байсан. Яг уран бүтээлч би дааж одоо юу сонгогдохгүйгээр галеринууд өөрснөө уран бүтээлчээ сонгоод оролцож чинь тэгээ би контемпорари арт галерейгаас оролцож байсан. Тэр нь болохоор миний хөдөлгөөн өрөө тэнцвэр ер нь бол бүх зүйл бол тэнцвэр гэдэг нэг тийм тэнцвэрийн тухай концепцээр оролцож байсан. Залуучуудад үр өгөөчтэй байж чадчихна уу? Ямар нэгэн соёлын боловсрол олгож чадчихна уу? Шууд утгаараа чадчих байгаа гэж би бол итгэлтэйгээр хэлмээрээ. А ягаад гэвэл угсаа түрүүн их болтой хэлсэн шиг одоо улс орны капитал сити метрополитан одоо хотуудад зайлшгүй байх хэвээр соёлын арга хэмжээнүүдийн нэг бол арт вик. Зайлшгүй байх хэвээр гэдэг нь өөрөө яг ингээд зэрэгцээ амьдарч байгаа тэр хүмүүс зайлшгүй хэрэгцээтэй зүйл байх шүү дээ тий. Тэгэхээр тэр арт вик гэдэг зүйл чинь өөрөө олон талын маш олон талын ач холбогдолтой гэж би бол хараад байна л да. Одоо нийгмийн соёлын хүрээнд хүүхэд залуучуудын соёлын хүрээнд тий. А тэгээд соёлын боловсрал гэдэг маань өөрөө зөвхөн одоо урлаг соёлын тухай биш. Хүний одоо хувь хүн болж төлөвшөх талаар, суур бий болох талаар, суур хувь үзэл бодолтой хүн болох хот одоо суурд нөлөөлөх тийм хөшүүрэг болох талдаар харагдаж байна гэдэг бодож байгаа болохоор зөвхөн урлаг соёл гэдэг талдаар биш. Хүн нэг бүрт айгүй хэрэгтэй. Одоо тэрэнд зэрэгцээ амьдарч байгаа. Тэгээд үржлэн амьдрах, ирж байгаа ирээдүй цагт гэдэг маш хэрэгтэй зүйл гэж бодож байна. Одоо гэр бүлийн хүмүүжлэлийн дараах ингээд чухал зүйл гэж би боддог. Арт гэхэр чи айгүй уламжлалт бус мэдээж уламжлалт техникүүдийг ашиглаж байгаа юм л та. Гэхдээ айгүй уламжлалт бус магадгүй энгийн тэг хизээч уран зураг гэдгийг харж үзэж байгаагүй тийм үзэгч маань үзээд хэр шокнд ордог вэ? Ер нь энэ орчин үеийн урлагт тий ягаад ийм уламжлалт бус тийм техник технологиг ашигладаг юм бэ? Бараг их юм үзэж харсан мэдснээс илүү энгийн хүмүүс нөлөө их хурж яах шиг байдаг шүү дээ. Тэ? Тэр яг тэгэхээр энэ орчин урлагийн л өөр их нь дамжуулж байгаа хэлн л тийм байна л да. Тэгэхээр цаг үе мэдэрчин л гэсэн ойлголт шүү дээ. Тэгээ яг чиний юу хэлж байгаа дээр бол ер нь энэ урлаг гэдэг асуудал руу л эргэл орох асуудал болж байгаа гэдэг. Ер нь алийн ч үгүйсэхгүй манайд бол аюу нээлттэй маш олон салбар олон жанраар ингээд ажилладаг уран бүтээлчд байдаг. Гэхдээ өссөн өсөгөл одоо нэг сүүлийн 10 жилд бол маш том өөрчлөлт орсон. Одоо ахмад уран бүтээлч тэр залуучууд ч тэр ерөнхийдөө бол тэр яг сэтгэлгээний тэ илүү уламжлалт, суурьлах, уламжлал шинжилэл гэдэг ойлголтыг бол илүү их бас өөр талаас нь харах. Тэ тэрийг яаж өөрсдөө хөгжүүлэх үү гэдэг тэр. Тэр бас цаг үетэйгээ хөл нийлж шалах уран бүтээлчд эрхчлэл юм л та. Тэгэхээр яг үзэж харах хүнд хүртэх асуудал дээр бол их өргөн хүрээтэй. Тэр энэ өөрөө яг нэг зүйлийг хананд хийчихэд тулгаад байгаа асуудал бас биш. Тэр дотор ингээд задлж харьцах маш олон хөдөлгөөн байна. Одоо шинэ үйлдэлийн урлаг гэдэг бол өөрөө яг тэрийг урлаг гэж дүгнж эхлэх цаг хугацаа бол орон зай хэрэгтэй. Гэхдээ яг өнөөдөр нөгөө хувь хүн бас энэ бүтээлч замналаар өөрийгөө тэнцвэржүүлж авч явах процесс байгаа. Гэхдээ энийг бол ингээд цаг хугацааны асуудал болно гэсэн үг. Тэгэхээр энэ тодорхой судалгаа тун болно гэсэн үг л дээ. Тэрнээс биш бол нэг хувь уран бүтээлчийг бол ганц нэг хийсэн бүтээлээр үйлдэлээр нь бол дүгнж хараахан болохгүй гэсэн үг. Тэгэхээр тэр хүний өссөн орчин, туулсан цаг хугацаа, тэгээд шилжилт хөдөлгөөн дотор байр сууриа олж байгаа процесс бүх юм явж байгаа гэсэн. Тэр уран бүтээлчтэй зарим онцлог талаасаа бол миний хувьд бол илүү цаг хугацаанд өөрийгөө цэвэршүүлж, илүү бас нийгэмд өөрийгөө бас тийм ээ
тэр хүн талаас хүмүүжил талаас ч юм уу олж харах. Тэр аль болохоор нэг юм. Тэгээ тэр бас мессежийг бас хүнд хүргэх. Аа тэгээ арга барил асуудлууд бол бас байна. Тэрийг ямар сонголтоор яаж явж гэн. Одоо шин тэ тэр хомол гэд яриад нь шүү дээ тэ. Тэр нь өөрөө цаансаа өвдөл бас буусан болол гаргаж тавьж байгаа асуудал л тэ. Анх бол бас нөгөө уран бүтээлч өөрөө бас байр сууриа олж тэр дондор бас гарч ирж явах учраас тэр цаг хугацааны бас чухал асуудлууд бол туулсан байгаа. Ер нь артик яагаад чухал вэ? Ер нь зүгээр л огт урлаг сонирхдаггүй мэддэггүй ч юм уу эсвэл бид нар ярьлаа тийм ийм том квадрат талбайд ингээд өрмөц сонирхолтой шийдэл бүхий ингээд урлагийн бүтээлүүд гаргаад ирчихэнгүүт анзаарэгдсэн зүйл бол айгүй олон залуучууд орж ирсэн байхгүй. Тэрний ер нь шалтгаан нь яг юунд байгаа гэж бодож байгаа бол. За, шалтгаан яагаад чухал вэ гэвэл яг 41 нэг урлагийн талаа нэг гэдэг юм шүү дээ. Дүрстэх урлагтай танилцах одоо өнөө цагт хийж байгаа уран бүтээлчдийн бүтээлүүд үзэх айгүй том боломж авахгүй гэж байна. Нэг доор нэг одоо орон зайд те тэгээ тэр чинь куратор гэдэг хүн ажиллаж байна. Айгүй олон баг ажиллаж байгаа шүү дээ. Тэр багийн ажиллагаа яаж энэ жил ингэж ажилласан байна? Яаж энэ жилийн онцгой нь юу байна гэдэг ч юм уу те. Тэрийг ингээд үн төлбөргүйгээр 7 хоног ингэж ингээд гоё те. Бүтэн өдөржингөө үзэнд чинь амар том боломж авахгүй. Тэгээ яг урал. Тэгээ ялангуяа дүрстэл урлаг тэгээ урлаг гэдэг чинь өөрөө гол зүйл чинь тэгээ нэг юм нэг юм бид тэгж боддоо шүү дээ. Нэг тийм нэг өөрийгөө таньж мэдэх, өөрийгөө таньж мэдсээр өөрөөр бусдыг ойлгох ч гэдэгч мэтэ. Зүгээр нэг юм сэтгэл засах зүйл биш шүү дээ. Чамд илүү гүн гүн зүйл асуудал ах шүү дээ. Тэгээд нөгөө том боломж яд байх. Тэрийг ч мэдээ залуучууд бас айгүйх ирж үздэм болов уу гэдэг хэвчээ. Тэгээд бас залуучууд гээд бас хүрсэн настай хүмүүс ч бас айгүйх ирж үздэж байгаа харагдаж байна. Тэгээд миний бодлоор бол Монгол яг Улаанбаатарын иргэд ч юм уу те. Өдөө орнод ч хамаагүй. Ер нь яг дүрс гурлагаар ер нь бас айгүйх цангасан гэх юм уу гэдэг юу гэх юм бэ? Хүсчээсэн л байдсан байна даа гэж сая сүүлийн нэг хэдэн жил энэ анзаарах нь ажиллагдсан шүү дээ. Татагдсан тоогоор ерөнхийдөө цахимд бол 40 мянгад хүрээд тий. Яг хурж ирсэн ирж үзсэн Артвикийн одоо сүүлийн 2023 оны Артвик маань тэгээ 40 мянган хүн болчлоо тий. Тэгэхээр Атма уран бүтээлч энэ 40 мянган магадгүй дараа дахиад хурж ирж үзэх хүмүүст ямар бэлтгэлтэй бай гэж зөвлөх вэ? Хүмүүс нь тий хүмүүс нь үзэгчтэй. Тэгээ ямар бэлтгэлтэй байвал яавал бид нэр ойлгох юм болоо тий. Аа ойлгох тухай л уу? Бид нүхүүтэн талаа ойлгох болохоор Бошиштэй. Аа, бэлтгэлтэй гэдэг нь уу? Бэлтгэлтэй гэдэг нь нэгдүгээр цаг завтай байх хэрэгтэй тий. Шуурал гүгэл гараа болсон л тоо янз бүрийн аргаар л ингээд юм хүлээгээд авчдаг хүмүүс ирэн штэ тий. А гэхдээ завтай байх хэрэгтэй байх тий. Цаг завтай байх хэрэгтэй. Одоо нохтын одоо манай Улаанбаатар хотод амьдралын онцлог байна шүү дээ тий. Тэрийг бодолцоод 2 дугаарт нөө уран бүтээлчтэй нэрлэхэлгүй асуугаад ярилцаад ингээд гой солилцоо хэрэгтэй тий. Тэгэхээр бид нар эдлэхэн залуучууд юм аа яг л ингээд ажилхан хүмүүс юм чинь гоё ингээд нээлттэй харилцах хэрэгтэй байх гэж бодчихно. А тэрнээс бол одоо хэдхэн жилийн өмнө одоо гарсан аливаа үзэсгэлэн зөв хэсэг бүлэг хүрээллийнхэн л үздэг байлаа. Галерейд хэсэг таньдаг найз нөхөд гэр бүлийнхэн л үздэг байлаа. Гэхдээ арт бик бол ингээд бүр хүмүүс төр өөрөө явж очиж нэг дор бөөнөрөө тий. А тэгэд яг энэ боломжийг үнэхээр түрүүн мөчрөл хэлсэн шиг энэ бол боломж бол үнэхээр мөн. А тэгэхээр энийг үнэхээр тэг хүссэн ч хүсээгүй ч ойлгосон ч ойлгоогүй ч эхлээд ирж үзэх хүсэл байна гэдэг үр айгүй том үе шаталтаа. Тэгэхээр зүгээр л хүрээдэр юмш бэлтгэхгүй байсан ч хүрээдэр тэгээ ирсэн тохиолдолд бүхэл боломжийг ашиглаад уран бүтээлчтэй холбогдоод үзээд зарим арт уран бүтээл бол ингээд үзэгчд өөрснөө оролцчиж одоо тийм паблик арт шүү дээ тэ тэрэнд оролцоод ингээд бүхэл талаараа гоё мэдрэмж аваасаа л гэж хүсэж байна. Бүр давлгаалал ерөөсө амар их хэрэгтэй тий. Тий харин юр болсон тий. Тэрийг бол бараг төсөөлж байгаагүй. Ер нь манайд одоо уран бүтээл төсөлхөлийн үзлэнгүүд дээр тэгж их шуурдгүй баг. Тэр чинь бүр багаараа ингээ олон залуучууд ингээ нийлээ. Одоо энэ жил хамгийн гол нь бүр нэг клубүүд төрөл ингээ явж ирсэн бүр. Янз бүрийн одоо спортын клубүүд байна ингээл. Төрөл бүрээр тэг хүүхдүүдээ их бас авч явж ирсэн. Одоо нэг даваа тал энэ жил нөө басаас төр болж байгаа юм байна. Басаас нь хүүхдийн зуутаа орхон. Тэгэхээр чи ингээд бүр хай хотын төвд байгаа хэвээр. Өмчн жоохон арай зайтай систем мишэлтэр. Тэгэхээр тийм тэгэхээр бүр их хүн үзэх боломжтой. Тэгээд
гэртөө нойрхон байхгүй те. Тэгээд тийч аюу том боломжтой. Тэгэхээр ер нь бол нөгөө их цангасан байна л да. Одоо шин те одоо нөгөө цангасан гэсэн шиг одоо залуучууд ер нь энэ одоо хотын соёлыг юу үзэж харах юм ингээд тийм ээ. Одоо маш олон байна л да. Киноглог ингээд маш олон салбаруудад ингээд үзэж харж байна. Тэгтэл төсөлхөрлөгч өөрөө ер нь салбаруудын ер нь ерөнхий суурь байхгүй. Тэгэхээр энд яг цаг үеийн одоо маш шинэг зүйлүүдийг гаргаж тавьдаг. Тэгэхээр нөгөө хүүхдэд хүртэл нэг тий нэг сонин содын юм үзүүлчихлээр яг ингээд зэвлэгдээд том болсон ч ингээд хадгалагдаад үлддэг байхгүй юу. Тэр яагаад тэгэхээр тэр бүтээлийн л одоо хүч нөлөө байна шүү дээ. Би бол яг үнэ болтой гэж юмар чинь тэр бас нэг хүүхдүүдэд дагуулж ирсэн харагдаж шүү дээ тий. Одоо хүүхдүүдийг бас жоохон хүүхд ойлгохгүй гэж ядэн шүү дээ тий. Ялангуяа орчин үеийн хүүхд бүр ойлгохгүй зэрэг тийм биш. Тэр ойлгоход ойлгохгүйсэн ч хамаагүй тэр нэг тархинд нь нүдэнд нь тэр чинь ингээд нэг үлцдэг байхгүй автагаа ч юм ээждэг ч юм имэтэй ч юм явж үтсэн байгаа шүү дээ. Тэр ингээд хадгалагдчих чинь айгүй гоё дурсамж одоо. Тэгээд насан турсныхаа дараа тэр ингээд үүлдэх ч юм уу те би нэрэ нэг ийм гоё орон зайгаар явж исэн гэж юм. Эсвэл ямар нэгэн шатхана тэр хүний амьдралд нэг хэрэг болох ч юм уу те нэг очин бол болж өгдөг гэж боддог. Одоо шин яг энэ дээр бол ийм зөрчил үүсээ та. Одоо эсэгчүүд тийм ээ сургууль гэр ингээд нэг харилцаа биш үү хүүхдийн орон зай. Тэгэхээр нөгөө илүү их нөгөө нийгмийн юу насаа болоод одоо нөхцөл байдлаас болоод юм уу? Ерөнхийдөө одоо нөгөө хүүхдүүдэд ер нь жоохон болгоомжлох тий? Аливаа нэг одоо янз бүрийн бас нэг хайртар тийм хүүхдэд нөлөөлчих үү гэсэн нэг үзүүлэхгүй талдаа юм. Энэ нь ямар хор нөлөөтэй вэ гэхээр тэр ингээд том болон залуучууд бол тийм үү? Хүсэн хүсээгүй л цаг үеийнхээ нэг үзэж харах юмнууд гар. Гэтэл би бол нөгөө энэ манай урлагийн юмд бол тийм айхтар хүнд нөлөөлчихөөр юм үзүүлэх гэдэгтэй биш л дээ. Тэр цаад хөлийг юм ойлгож илүү гүнзгий ингэж багаасаа танилцаж явахыг хэлээд байгаа байхгүй. Тэгэхээр тэр аливаа зүйлд хүүхдийн зочролд орохгүй тий ингээд нээлттэйгээр юм үзээд ямар шин чанартай яагаад гэд ингээд энэ харилцаа бол ер нь тэр одоо манайд бол энэ урлагийн хөгжил бас хувь хүний хөгжил хүүхд залуучуудын хөгжилт бол том байр суурь эзлэнэ. Яг энэ хөгжингүй манай ах шиг орно. Тэгэхээр бол хүүхдийн үлрээс багаас нь тэр энэ орчин үеийн урлагийг бол маш сайн нэлтдэг үзүүлэх хэрэгтэй. Тэгээд үндэсний музей, галерейнуудыг нь үзүүлээд яаж суурлаад өнөөдрийн залуу үе яаж явж байгаа юм? Яагаад ийм тээ ийм урлагууд ингээм ийм төрлүүд ингээ байдгийг өөрсдөө ингээс харьцаж ойлгох. Тэр бол одоо хөгжлийн л одоо том хөшүүрэг юм гэж ойлгож болох юм. Бид нар үнэхээр артик гэхээр заавал яг зөвхөн нэг урлагийн чиглэлээр бас дагнаагүй тий. Айгүй юм. Тэр тал дээр хэр нээлттэй байдаг вэ? Кураторуд маань тий. Нээлттэй нээлттэй тий. Тэгвэл эн чинь нөө жилээс жил эргэжсэн уран бүтээл чинь тэртэй зохион байгуулж байгаа байгууллага маань ч тэр одоо харилцаанд орж байгаа тэр байгууллагууд ч тэр туршлагатж байгаа юм чинь тий. Тэгэл дараа дараагийнхаа тэр нь сайжрал одоо анх бол зүгээр вик манд ангаар болжсэн бол дараа жил нь фэртэгээ цуг болоо л тий. Тэр нь ахаал нөө уран бүтээлчд одоо нөө материал хамгийн мөнгө олдог жижиг одоо худалдааны ажлуудад дэлгэж тавих боломж ахаа гарч ирсэн. А энэ дараа саяг бол ярьсан шиг дараа дараагийн юм ихэл үнэмшил бий болж байгаа бас суур болж байгаа болохоо энэ би бол хөгжиж байгаа л гэж харж маш богино хугацаанд хурдтай гэж би харж байна. Тэгээ уран бүтээлчд бас тэгээ арт викиг бас хүсэж хүлээдэг тийм нэг юу шиг болцсон шиг наадам шиг гэх тээ энэ жил би оролцсон гэдэг ч юм уу үзсэн за энэ жилийн арт викиг үз заавал очиж үзнэ дараа жил юу хийх вэ гэж тээ тийм бүр амар хүлээлттэй болцсон бичдэг болсон амар таалагдсан тэгэхээр энэ яг хөгжилт бол айгүй тийм том хөшүүрэг тээ тий ер нь маш чухал болчиход ангаа маш их баяртай байгаа шүү дээ одоо энэ арт вик ингэж одоо жил болгон үргэлжлээ дөрвөлжлөх шалтгаантай тэгээд энэ улс орн соёлын яам гэж байгуулагдаад энийг дэмжиэд тэгээд энэ салбар хариуцсан байгууллагуудын ер нь энэ хамгийн чухал асуудал нь энэ бас төсөлхөрлөгийн одоо хариуцж байгууллагуудын нээлттэй харилцаа. Өмнө нь ерөнхийдөө энэ харилцааны асуудал аюул толгомддаг. Тэгэхээр энэ цаанаа бол маш олон талын тий одоо манай салбар чи харьцангуй цэвэршүүд бай. Тэгэхээр энийг ингэж илүү нягтаршуулж, уялдаатай болгох тий. Ховын байгууллагууд нь тий. Ингээд бүх юмуд ингээд нэгдмэл байр суурьтай болж хөгжих нь бидний ирээдүйд чухал.
Тэгээ ганц төршлөг урлагийн наадам биш болсон шүү дээ. Яванда одоо кофе тэ артистууд орж ирээл өөр ингээ дагалдах үйлчлэгнүүд ороод ирчих юм тэр чинь ингээ нэгцэн наадам болж байна гэсэн үг л дээ. За тэгэхээр алстаа маш сайхан том төршлөг урлагийн наадам хоёрын байгуулалт нь том бүх байгууллагад нэгдсэн. Урам хүсэж байна. Тэг болох байха. Болгоно. Хэдүүлээ болгоно. Хүрлцэн ирж ярилцсан та нартай маш их баярлалаа. Одоо арт викт нь амжилт хүсье. Хоёрдугаар зууны их үед Марзан Шараг зураач маань Монголын нэг өдөр химэх бүтээлэрээ бидний ахуй, соёл, шашин, зан үйл бүгднийг нь базаж харуулсан байдаг. Яг тэрнтэй адилхан Art Week химэх төрсөх урлагийн 7 хоногоор орчин үеийн Монгол хүний сэтгэлгээ, уламжлал бүгдийг нэг дараас харах боломжтой, ирээдүй хаашаа чиглэж байгаа вэ гэдгийг ч мөн харах боломжтой арга хэмжээ юм аа.